өнөөдөр эдийн засгийн хүндрэлийг даван туулахын докторжуулах хөтөлбөрийг хэлж байна. Тэгэхээр энэ дээр бол бас яг энэ хөтөлбөр дээр стратеги 2 дээр бол энэ нэг дээр нь энэ иргэний нисхийн үйлчлэгийн дэвшилтэд техник технологийн нэвтрүүлж дамжуу өнгөрөх нислэгийн тоог нэмэгдүүлж навигацийн орлогыг өсгөх гээд ийм одоо бас нэг зорилт орсон байна. Тэгэхээр энэ зорилтын дээр бол би бас нэг зүйлийг илүү тодорхой бас тусгаж өгөх нь зүг болоо гэж бодож байна. Ер нь одоо манайх шиг бас одоо эдийн засгийн ийм нөхцөл байдалд байгаа орнууд бол бас өөрийнхөө онцлогт тохируулаад энэ ерөнхий зорилтын нислэгийг бол бас одоо их төрийн бодлогын төвшөнд бол авч үзээд бас хямралаас гарсан тохиолдлууд бол байдгаа. Өнөөдөр манайхас хүн ам одоо бараг ойролцоо газар нутгийн хувьд бол хэд дахин багч гэсэн одоо Шинэ Зеланд гэж улс бол өнөөдөр 3900 гаруй бас одоо энэ жижиг онгоцуудыг гаргаад мөн одоо маш олон ажлын байруудыг бол бий болгосон тохиолдол бол байна. Америкт гэхдээ өнөөдөр 230 мянга гаруй одоо энэ ерөнхий зорилтын агарын хөлөг бол нисч 1.2 сая ажлын байрыг одоо нэг 5 жилийн дотор бий болгож 150 тэрбум долларын одоо баялагийг бүтээсэн ийм практикууд хүртэл гарсан. Тэгэхээр манай улсад бол яг энэ ерөнхий зорилтын нислэг бол нилээд их ач холбогдол өгсөдөө салбар мөн гэвэл мөн. Манай намын мөрийн хөтөлбөрч гэсэн ерөнхий зорилтын нислэгийг хөгжүүлээ гэдэг энэ одоо зорилт бол орсон. Дээрэс нь бол бас манай зам тээврийн яам бол анх удаа энэ ерөнхий зорилтын салбарын анхны нэгжийг бол бас зохион байгуулж иргэний нисхийн салбарт ажилуулах гэж байгаа юм билээ. Тэгэхээр бид нэр энэ тогтворжуулах хөтөлбөртөө энэ иргэний нисхийн үйлчлэгийн дэвшилтэд техник технологийн нэвтрүүлж ерөнхий зорилтын нислэгийг хөгжүүлэх гээд оруулж өгөх нь бол бас зүб баха гэж бодож байгаа. Ягаад гэвэл энэ одоо бас ерөнхий зорилтын нислэгийг үйлдснээр одоо манай улсад бол аймагуудаар сумдуудаар бол хэрэгцээгүй байгаа хэрэглэхгүй байгаа олон онгоцны бол бас буудлууд бол байгаа шүү дээ. Энэ онгоцны буудлуудыг бас эргэлтэнд оруулах шаардлагатай байна. Онцгой байдлын салбар бол бас энэ ерөнхий зорилтын нислэг ороод ирэх юм бол хурдан хугацаанд бас төмөр дээр хүртэл очдог байдал нэмэгдэн төргөн тусламжийн үйлчлэгээг бол энэ жижиг онгоцудаар бол үйлдэх боломж бол бас байж байгаа харагдаж байгаа. Мөн манайх шиг одоо яг ийм уулархаг ийм тал нутагт бол бид сургалтын баазыг одоо Монгол бий болох боломж байна. Энэ бол бас эдийн засгийг эрчимжүүлэх дээрээс нь ажлын байрыг нэмэгдүүлэх боломж. Нэг нисгэгч бол өнөөдөр 80-100 мянган долларыг төлж гадаадд сургалтанд хамрагдаж байхад манайх бол энэ сургалтын баазыг Монголдо бий болгоод яг одоо манайх шиг сайхан тал нутагт бол нислэг үүлдэх за үүгээрээ дамжуул бас гадаадын нисгэгч нарыг эх орондоо бэлтгэх ийм одоо боломж олдсоо бий болох болов уу гэсэн зүйл бол харагдаж байгаа. За уулуурхаан салбарч гэсэн одоо энэ геофизикийн зургуудыг хүртэл агаар дээрээс авах. За уулуурхаан салбарын одоо тэр хайгуулыг энэ одоо бас жижиг онгоцудаар хийх гээд олон ач холбогдол бол бас эндээс харагдаж байгаа учраас цаашдаа өмнөд бол бас анхаарал хандуулаасаа. Мөн одоо энэ Хинтийн аймгийн Дадал суманд гэхдээ одоо нисэх онгоцны буудланд байж л байдаг. Гэтэл одоо энэ жижиг онгоцуд нисэхгүй байгаа учраас үүн нь одоо эдийн засгийн эргэлтэнд орж өгөхгүй нөхцөл байдал бол байгаа. Тийм учраас цаашдаа яг одоо энэ мөрийнхөө энэ тогтворжуулах хөтөлбөртөө ерөнхий зорилтын нисхийн салбарт онцгой анхаарал хандуулъя гэж оруулаад өгөх юм бол энэ их боломж бол байгаа шүү. Манад одоо өнөөдөр нэг 20 гаруйхан л жижиг онгоц болоод нисэж шүү дээ 20 гаруй. Энэ бол бага тоо. Тэгээд дээрэс нь бид нар бол гадагшаа мөнгө урсгал гаргаж байгаа. Уулуурхаан компаниуд бол гадагшаа нисгэж хөлсөлдөг, дээрэс нь бас гадны онгоцуудыг хөлсөлдөг. За тэгээд асар их мөнгө төгрөг бол гадагшаа урсгаж байгаа. Энэ урсгалыг нь бол эх орондоо татаад бүгдээрээ бас өөрсдийнхөө онцлог тохируулаад энэ одоо general aviation-ыг хөгжүүлъя гэсэн ийм одоо санал санаачлахыг бас засгийн газрын зүгээс үүндээ бол нэмж тусгаж өгөөсө гэдэг ийм одоо санал бол байна. За бараг санал хэлчихлээ те. Өчрөлөш шүү. Залундаа жисэн.